bishin bilee. Ерөөсөө энэ нүүрсний чинь уурхайнуудтай холбоотой асуудал өөрөө гарч ирээд байгаа зүйл ээ. Тийм учраас энэ нүүрсний олборлолт, экспортлолт, тээврэлтийн ил тод байдал, түүнд тавих хяналт, үр ашгийг дээшлүүлэх чиглэлээр том тодорхой үүрэг чиглэлийг засгийн газарт өгөх ёстой гэж ингэж ойлгож байна. Мэдээж эргэцэн шин тэглүүд хийгдэн. Энэ саяын хяналтын ерөнхий сонсгол явсантай холбогдуулаад үүссэн нөхцөл байдлуудыг дүн шинжилгээ хийгээд арилгах тодорхой арга хэмжээнүүд авагдаж хуйлуудад тодорхой нэмэлт өөрчлөлтүүд орно. Тэр болтол энэ бүхий л үйл ажиллагаанууд ил тод нээлттэй хяналттай тэр хэмжээгээр Монгол улсад хүртэх ёстой иргэдэд нь үр өгөөж нэмэгдэх нөхцөлийг хангасан байх энэ үүрэг чиглэлийг бол би засгийн газарт өгөх ёстой гэж ингэж ойлгож байна. Дараагийн нэг хилмээр байгаа зүйл хэрвээ үр ашгийг дээшлүүлнэ, үр өгөөжийг нэмэгдүүлнэ гэж үзэж байгаа бол энэ өөрийн өртгийг хямдруулах тухай асуудал өөрөө босч ирж байгаа маа. Нэг тонн үрсийг ямар өртөг зардлаар гаргаж ирээд байгаа юм бэ? Инүүнийг цаашид яаж бууруулж илүү өөрийн өртгийг бууруулах замаар үр ашгийг дээшлүүлэх бололцоо байгаа юм бэ гэж. Инүүнтэй чинь уялдаа тэр дотоод худалдан авалтууд гэдгийг юм уу, бараа материалын нийлүүлэлт, хангалт, удирдлагын зардал гэд олон зүйлүүд яригдах ёстой. Тийм учраас тэрүүнийг тэгж задлалгүйгээр ер нь энэ нүүрсний салбарын өр өгөөжийг дээшлүүлэх асуудал дотор ерөөсөө өөрийн өртгийг хямдруулах чиглэлээр маш том судалгаа хийж холбогдох зөв зохистой арга хэмжээнүүдийг нь цаг алдалгүй авч хэрэгжүүлж байж бид сая энд нэлээд гайгүй үр дүн бий болох юм байна гэж ингэж харж байгаа. Энүүнийг одоо бас энэ тогтоолын төсөлд тусгах бололцоо боломж байгаа юу гэдгийг одоо асууд тодруулмаар байна. За дараагийн нэг одоо тодруулмаар байгаа зүйл бол ерөөсөө энэ 1072 хувьцааны өр өгөөжийг дээшлүүлэхтэй холбоотой асуудал. Тэгээд энэ өнгөрсөн он жилүүдийн ноогдлоо шиг хуваарлалтын асуудлыг нэлээд нарийсгаж судлаж түүнийхээ дагуу бас тодорхой арга хэмжээнүүдийг ер нь болж өгвөл болдгийн бол одоо энэ сар шинээс өмнө хийх хэрэгтэй байгаа. Нөхцөл байдал тийм амаргүй байна. Тийм учраас энэ Монголын ард түмэн хүртэх ёстой баялагийнхаа үр өгөөжийг хүртэх ёстой. Тийм учраас энэ 2021-22 оныхоо хувьцааныхаа ноогдлоо шигийг энэ нэгдүгээр сард юм уу 2-р сарын эхэндээр багтаж хүртэх ийм бололцоо боломжийг Монголын төр бүрдүүлж өгөх ёстой. Энэ талаарх судалгаа юмнуудыг за содон чинь зэрэг шүү. За Батжаргал гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр бид энэ нүүрсний экспорт тээвэрлэлтэй холбоотой асуудлаар ерөнхий хяналтын сонсгол бол явуулсан. За ерөнхий хяналтын сонсголыг чинь гол одоо ач холбогдол сонсгол явуулдаг хүрээг юм бол манай эрг гишүүд бол маш сайн мэдж байгаа гэж бодож байна. Ерөнхий хяналтын сонсгол чинь энэ хэлцэж байгаа асуудлаар сонсгол явуулж байгаа асуудлаар холбогдох албан шалтнуудын мэдээлэл тайлбарыг одоо сонсоод сонсдог. Тэгээ их хурлын гишүүд асууж асуудаг, саналаа хэлдэг, оролцогчд бол санал одоо илэрхийлдэг ийм л одоо зохицуултаар энэ ерөнхий хяналтын сонсгол явуулдаг. Тэгээ хуулиндаа ерөнхий хяналтын сонсгол явуулаад тухайн асуудлаар асуудлыг цааштай боловсронгуй болгох шаардлагатай гэж үзвэл байнгын хорооны болоод их хурлын шийдвэрийн төсөл одоо боловсруулж их хурлд оруулж хилцүүлэх ийм хууль эрхцөө зохицуулт бол байгаа юм. Тийм учраас бид эдийн засгийн байнгын хорооноос зохион байгуулсан
энэ ерөнхий яналтын сонсгол явуулсан тоолботоогоор энэ үүссэн нөхцөл байдал бодиттой өнлөлт өгнөлт өгч цаашдаа энэ нүүрсний экспорт тээвэрлэлт тоолботоо гарч байгаа асуудлыг дахин гаргахгүй байх. Нөгөө талаас нь таны яриад байгаа тэр өргөжиг дэвшлүүлэх ялангуяа нүүрс олборлуулалт тээвэрлэлтийн өөр өртгийг нь одоос бууруулах үр ашгийг нь нэмэгдүүлэх ийм одоо зайлшгүй шаардлагатай гэж үзэж байгаа. Энэ хүрээндээ холбогдох хууль тогтоомжуудад өөрчлөлт оруулах саналаа их хурд одоо бас яралтай өргөн барьж хилцүүлээ гэдэг ийм чиглэлийг засгийн гадаад бол өгж байгаа. Тийм учраас бол энэ талаар бас хууль эрх зүйн орчин одоо бүрдэж бас тодорхой агц гарах болов уу гэж бол бодож байна. Хоёр дахь асуудал энэ эрдэнэ таван толгойн хувьцааг иргэдэд эзэмшүүлсэн үүний өргөжийг нэмэгдүүлэх, дээшлүүлэх асуудал үнэхээр одоо чухал бол байгаа юм. Тийм учраас бол энэ эрдэнэ таван толгойн компани хөрөнгөд дахин үйлгээ хийх